ача хөнл явж энэ да. А яг юм бигтээ анх ясна бодлооч одоо ер нь явж л байх шиг байна шүү дээ. Айгүй сайн л явж байна. За манай хоёр хүүхэд явж байгаа. Асуурын тэнгэрээ гээд хойлоо. Тэгээд өмнө нь бас степэрийн нэг сургалтанд орсон. Тэгээ энэ ч зохиогдож байгаа ер нь айл болохоор хамрагдаад яваад байгаа хоёр дахь явж байгаа. Манай охин өөрөө нөгөө нэг спортын гимнастикаар хичээлдэг охин баггүй. Тэгээд бас энэ юу мөсөн дээр би балет бүжгэлмээр байнгээд яриад байсан. Энэ одоо манай охин хүргээ хоёр л одоо энд байдгийн шинэ ярам гаралд. Тэгээ одоо энднээс эндээс л мэдсэн баг та. Тэгэл одоо би бол морин жолооч хийгээл албан үргээ гүцэтгээл явж энэ да. Тэгээд яхаар энд ерөөсөө мөсөн дээр гулгаж үзээг байсан охноо тэгээ авчираад 10 удаагийн оролтор маш хөөрхөн голлогддаг болчихлоо. Тэгээд бас сэтгэл хөдлөл өндөр байна. Ийм гоё багш нар нь бас айгүй сайн байна. Айгүй хүүхдүүдэд хөөрхөн юм зааж байна. Тэгээд уг нь бол ингээд тогтмол явагддаг байвал айгүй зүгээр юм байна лээ. Тийм.